Good morning. За, манай гэрийн үүдэнд миний өнөөдрийн хоол ирсэн байна. Яна, миний хоолой бүр нэг юм сэрээгүй. За, хэдүүлээ одоо гэс гарахгүй бол тэгээд юу ч гэсэн би Централ телевиз дээр очино. Тэгээд Централ телевиз дээр нэг нэвтрүүлэгтэй. Тэгээд тэр нэвтрүүлэг маань гэхдээ бүр 9 сард илүү цацагдана гэсэн. Тэгэхээр ямар нэвтрүүлэг гэдгийг нь одоохондоо хэлж болохгүй. Та нар 9 сард үзээрэй. Аа, за, тэгээд Централ дээр очихоос өмнө бас хэд хэдэн хийх ажлууд байгаа. Гоо сайхан дээрээ цаг авсан байгаа. Тэгээд би бүр ойрд ерөөсөө гоо сайханд ороогүй, бүр нэлээн завгүй байсан. Тэгээд юу ч гэсэн гоо сайхан дээр очиж гоё нүрээ гоё чийгшүүлээд гоё болгочоод тэгээд би бас торт захиалсан байгаа. Тэрийг бас очиж авна. Тэгчээд нэвтрүүлэгтээ оролцочоод үсээ тайруулна гэж бодож байгаа. Урт үстэйг нэлээн удаан явцсан болохоор би бүр нэлээн богинохон болгоно гэж төлөвлөж байгаа. Гэхдээ би бараг л хэдэн жил богинохон үстэй байсан. Тэгээд уул нь бол үсээ ургуулах гэж нэлээн зовсон. Гэхдээ одоо буцаагаад би тайрмаар байна. Аймар аймар гоё хөнгөн үстэй баймаар байна. За, одоо хэдүүлээ гарцгаая. За, гутлаа сэлчих үү те? Тий, гутлаа сэлж. За. За, би одоо Liss Spa дээр ирсэн байна. Тэгээ би одоо facial ороод тэгээд зураг авалтандаа бэлтгэж байна. Гоё чийгшүүлээд яг будалтын өмнөх гоё тийм бэлчилгээтэй санал болгооч. Өнөөдөр та хоёулаа энгийн нөгөө нэг арьс тайвшруулах чийгшүүлэх үйлчилгээтэй одоо энгийн skin care-д орох байхгүй юу? Өнөөдөр зүгээр гоё чийгшүүлэх үйлчилгээнд л орч. Тийм массаж бас байгаа тийм. Тэгэхээр гоё нүүрний жоох хав бох. За, одоо яг хэдэн цаг болж байгаа юм бэ? Би бараг Централ дээр очиж байгаад мейкап хийж магадгүй. Сая арьсаа бүр аймар гоё чийгшүүлээд гоё мейкап хийхэд бэлэн болгочлоо. Лис спада бүр ирэх үнэхээр их дуртай. Дуртай. Би эндээс ер нь жоохон явмааргүй байна. Дахиад нэг 10 минут суучих болох уу? За, би кейк авчлаа. Анжи энэгээр нь юу ч харагдахгүй байна. Эстер нааш хамт зодлоод. 24 7 гэж. Нэр 24 7 гэж шүү дээ. Өөрхөн азтай. Кейк дээрээ. Oh wow. За, энэ гэхдээ эрүүл хооллолтоор хооллодог хүний кейк шүү. Үрэлгүй, тэгээд яг сахаргүй. Хаана хаар илгэсэн кейк үү? Пура Вида гээд эрүүл хоолны газар байдаг байхгүй юу? Тэгээд ер нь бол торт хийдэггүй, тэгээ би Тэнгисийн эргийнхаа централ дээр авчиж өгсөж хийж гисэн. Угаасаа. Ням ням. Гоё амттай байна уу? За, сэтгэлдээ хэлээрэй. Гоё байна уу? Их амтрахаа идэж байна. Нэг тийм ялгаж. Үгүй бүр арааны шүс гож идэв. Энийг авах уу чи надаас? Үсээ тайруулж. За, би одоо Тэнгисийн эргийнхаа оролцогч нартай болон дөрвөн финалистуудтайгаа уулзах гээд явах гэж байна. Тэгээд би тэд анх удаа ингэж бүр бөөндөө уулзаж үзэх чинь. Тэгээд би зарим финалистуудтайгаа бүр амьдаар нь амьдралдаа харж үзээгүй байгаа. Тэгээд I'm so excited. Тэгээд би одоо замдаа ер нь бол явж гин. А энэ vlog маань ер нь бол миний channel дээр биш, Unitel-ийн U brand-ийн channel дээр орж байгаа. U brand нь болохоор 14-өөс 23 насныханд зориулсан Unitel-ийн хөтөлбөр юм билээ. Тэгээд мягмар гариг бүр авсан дата чинь хоёр дахин үржигдэж орно. Тэгэхээр чи яг хоёр мягмар гарагт дата авах юм бол тэрийг чи хоёр үржүүлэх боломжтой гэсэн үг. За, тэгээд энэ бичлэгийг спонсор хийж байгаа Unitel-ийн хамт олонд маш их баярлалаа. Тэгээд удахгүй миний YouTube channel дээр зөндөө зөндөө бичлэгнүүд орох болно. Тэгээд юу ч гэсэн хэдүүлээ одоо. Андраа, say hi. Hi. What's up? What's up? Чи нөгөө нэг YouTube channel-ийнхаа intro хийлээч. Hello guys, today. За, Тами Хомоно байна. Тэгээ өнөөдөр бид нар тэнгисийн эргийнхнээрээ уулзаж байна. Тэгээ панелистүүд маань ирсэн байна. Маш гоё байна. Тэгээд Кикогийн влогд амжилт хүсье. Маш хурдан 100K subscriber хүрээрэй. Oh my God, I want Бүгдээрээ дэмжээрэй. silver button. Togo. Яриа сонсож байгаа мó? Oh my God, she's so beautiful. Hi. So we're on the way to UB Comedy. Өнөөдөр бас аймар тусгай өдөр байгаа тий, бид нар хамт ингээд 3 сар Монголын одоо тий монголчуудын хойморт тий морилсан энэ хүмүүсийг авчирсан байгаа. Тэгээд энэ хүмүүсийг бол сайхан хий гэж бодож байна. Тий. Панелист хүн байна даа тий. Тэгээд тоглосон юм үнэхээр гоё шоу байсан. Тэгээд энэ хэд маань одоо яг хувцастай нь яг үнэндээ танихгүй тий аяга сайн хувцастай нь авсан чи. Өнөөдөр хүрэлцэн ирсэн бүх хүмүүстээ маш их баярлалаа. Тэгээ энэ үдшийг маш гоё өнгөрүүлээрэй. Шоу бол маш гоё. Нэг анхны юм учраас бүр гоё байсан тий. Тэгээд энэ залуучууд. Тэгээ. Oh my God, that's so cute. Та бүхэндээ Та энэс нэг нь авчихсан, нэг нь сан байгаа тий. Хоёр сар ингээд та хоёртойгоо үзээд их дассан. Тэгээд манай клуб өнөөдөр хүрч ирээд үзсэн та бүхэнд маш их баярлалаа. Дараагаар ирээрэй. Бүгдэнд нь цаашдын ажил үйлсэд өндрөөс өндөр амжилт. Ямар хөөрхөн юм бэ? Вау. Шиг юм байна тий. Yes. За, нэг торт. Ээ, эвгүй биш. Ээ, йоо. Миний бро жоо ядраад байгаа юм уу? Яагаад? Ядраад байгаа мó гэлээ? Ядраад байгаа уу чи яг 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 одоо нэг өдөр харж байгаа юм. За, пауза бариарай. Эм бах бариарай хажуу. Аа! Hi, hi vlog. За, удахгүй 100 мянган subscribe-тай болох гэж байгаа найзлаа.